гадаадад тэтгэлэгт шалгарч тэрэндээ бэлдэж хаад хасагч хаад учраа болохгүй үйлжсэн нэгэн залуугийн тухай. Төрхтөө тархины сажилт болсон хүн төлбөрийн цус харуулттай охинтой түүнтэйгээ 14 жил ажиллаж байгаа нэгэн аавын тухай. Хүүхдийнхээ эмчилгээнд хамаг хөрөнгөө зар дуусчаад гэр хороолд амьдарч байгаад бизнес эхлүүлжсэн нэгэн залуугийн тухай бас. Эцэст нь тархины хавдартай болчиход Монголд эмчлэгдэхгүйгээд гэрээслээ бичээд гадагшаа явж исэн бас нэг өвчтний тухай түүхүүдийг би та бүхэнтэй хуваалцъя. Намайг Лавсрынгийн Батхайг гэдэг. 10 жил төгсөөд хүмүүсийн сонгож байгаа мэрэгжил Илсэн орж байгаа сургууль тухайн хүний хувь тавилан амьдралыг төчөлт нь өөрчлөх ажил амьдрал амжилтын түүхүүдийг нь гаргах хамгийн ихний чухал шийдвэр байдаг. Энэ шийдвэр хүн болгоныхоор дардсан байдгүй янз бүр байдаг. Миний хувьд техникийн сургуульд авт инженерээр суралцаад 2 жилийн хугацаанд явж байхдаа хятад суралцах тэтгэлэгт хамрагдаад явхыхаа өмнө 1 жилийн хятадний бэлтгэл хийгээд яг явдгийн даваан дээр намайг хассан гэсэн мэдэгдэл авсан. Яагаад хасцсан бэ гэсэн чинь чиний шалгалтын оноо хятадын тал хүлийн зөвшөөрөөгүй. Яг үүндээ боловсролын яамны тухайн үеийн удирдлагууд манай ангийн 4-5 хүүхдүүдийг хасаад 10-р хүүхдүүдийн мэрэгжлийн өөрчлөлтөд ийм тоглолт хийчихсэн. Ингээд би 3 жилийн дараа би ямар сургуульд хоосоос зорцсон. Хайчих вэ гэдэг асуулт тулгарч байгаа. Ингээд 2 сар гарсан боловсролын яамаараа гүйлээ хүмүүстэй гомдол саналгүй ч ингэж үлдсэн. Хамгийн сүүлд нь 11 сарын сүүлээр над дээр Казахстан руу явуул яв гэдэг ганц хуваарь өгсөн. Окей, би тийш явъя. Ингээд очисон чи 11 сард сургуульд очиж байгаа хүнийг шууд үндсэн ангид оруулахгүй дахиад орс хэлний бэлтгэлээр оролцсон. Үндсэндээ 4 жилийн дараа ангийнхан манд төгсөөд ажлын гараан дээр гарч яхад би гэдэг хүн 1-р курст орохт ирэхэд өнгөж авсан баталгаажуулсан ийм л байдалтай байл. Ингээд би 4 жилийн хугацаанд Казахстанд банк санхүүгийн мэрэгчлэр сурч төгссөн. 8 жилийн дараа анхныхаа мэрэгчлийг авч байгаа гэсэн үг. Энэгээр би юу хэлэх гэж юм хэлээс хүний амьдралд хүссэн болгон дандаа дардсан байдгүй боломж нь олдоод байдгүй. Гэхдээ энэ хүн сурах эрмэлзэл гэдэг юмыг орхихгүй байх хэвээр байна. Хэрэв би 8 жилийн хугацаанд ямар нэгэн байдлаар шантраад сургуулийг хайсан бол би үүдээ та бүхний өмнөгээд яриа зогсож явахгүй байсан бах. Үүдээ би энэ амжилтыг гаргасан найзуудтайгаа миний хамгийн үнэлдэг, мэддэг санхүүгийн мэрэгчлийг би эзэмшиж чадахгүй байсан бах гэж боддог. Тэгэхэр зэрэг залуучуудаа хэлэхэд та бүхэнд хизээч оройтойг үн сурах гэдэг эрмэлзлийг битгий орхироо гэж хэлмээр байна. 8 жилийн дараа төсөж би хурж ирээд банкнд орлоо. Уух маань 4 жил адиттай ажилдсан туршлагатай газар хилцээний захирал болчихсон. Би тэдрийг гүйцэхэд бол маш их хичээлж зүтгэж ажиллахаас гадна өөртөө юм бүрс өөртөө банкир хүн болохын тулд альбаар жин нэмж эхэлсэн хүчээр. Ингээд нэг мэдсэн чи би 130 кг болсон явж ирсэн. Яг өнөөд би нэг Япон менежерийн ном уншсан. Тэр дээр мань хүн маш амжилттай бизнес айдиа авчирсан Америк бизнесментэй хамтрах боломж олдсон боловч нөгөө нэг Америк нөхөр маань хитрхи том бүрдүүн их иддэг тарган хүн байсан. Тэгэд Америк хүн ботсон гэж байгаа юм. Биш Япон менежер. Энэ өөрөө өөртөө өөрийгөө ингэж удирдах, жингээ менеж хийж чадахгүй байгаа хүн олон зуун мянган хүнийг удирдаад бизнесийг удирдах явж явж чадахгүй юу? Энэ миний бизнес хамтрагч байж чадахгүй гэдэг асуултыг тавьсан гэж. Яг номны тэр хүмүүс чинь тэр хэсэг яг тухайн үед надад тохиолдож байгаа юм шиг санагдсан. Би хинтээ хамтрах юм. Намдтай хамтарч бизнес эрхлэх хүн олдох юм болов. Би өөрчлөлт хийх ёстой юм байна гэсэн юм дүн төрж ирсэн. Ингээ би жингээ хас. 1 жилийн дотор би 130-аас 77 болтол буулаж чадсан. Одоо би 88 шүү. Ингээд банкнд ажилласныхаа дараа би найзуудтайгаа бизнес эрхлэх тухай бод өглөө оройгоо сууж ярилцдаг байлаа. Миний хитэн багийн найзууд бас л адилхан сургууль төгсчүүлж ирээд Монголын томоохон компаниудад энэ тэнд ажилладаг. Яаж хэдүүлээ өөрсдөө ингэсэн бизнесийг бий болохгүй гэдэг асуудлыг байнга ярьдаг. Хоноо үнжин сууж хилцдэг байсан. Ингээд бид нар анхныхаа зураг цэслийн компанийг 10 жилийн өмнө байгуулсан. Тэр үедээ бид нар орлого олж чадахгүй бас байсан учраас нэг нэгээ чөлөөлж үүсгэн байгуулсан компани дээр тавьж байгаа. Усд нь өөр компанид ажиллаад ажлынхаа цагаар, амралтынхаа цагаар суулж өдөр шөнөгүй сууж ярилцдаг байлаа. Баг багаар компани орлого нэмэгдэх тусам нэг нэгийг ажлаас нь ээлжир чөлөөлж исэн. Ингээ бид нар бүхэл бүтэн тавуулаад суулгахын тулд 4 жил гаруй хугацааг зарцуулсан байдгийн. 4 жилийн дараа л бид нар бакараа сууж яг өөрсдийнхөө үүсгэн байгуулсан компани төлөө зүтгэх боломж гарч ирсэн. Одоо манай компани 1000 гаруй ажилтнтай сүүлийн 5 жилийн хугацаанд барилга хот байгуулалтын яамны шилдэг компаниар 2 удаа, худалдаа үйлдвэрийн танхимын шилдэг интерпренер компаниар 3 удаа шалгарсан юм амжилттай ажиллаж байна.
амьдрал дандаа ийм аз жаргалтай амжилттай бас ийм байгаад идэггүй. 2006 оны 12 сарын 12 сард нэг мартагдахгүй өдөр над тохиолдсон. Энэ бол миний охины төрсөн өдөр байсан. Охин маань төрөхтэй бүтэлтээс болоод маш хүнд хэлбэрийн тархины цус харалттай төрсөн. Төрөл схэнд эмлэхт эмчнэр охин чинь нэг онохгүй, хоёр онохгүй сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаараа, хүчтэй байгаараа гэдэг. Бид тэмцээлээс эмлэхт яваал байсан. 1 жил, 2 жил, 3 жил эмчнэр ч гэсэн нөгөөдгөө хилдэг. Охин чинь насгүй шүү, маргааш шүү, нөгөөдөр шүү. Сүүлдээ найдлага төрж эхэлсэн. Нэрэ найдлага байгаа юм шиг зүтэйгээд. Ингээд Япон, Солонгос, Хятад руу бид нар охин авч явж үзүүлсэн боловч оройтцсан байсан. Охиныхан маань тархины бараг 70-80% өвчлөлттэй болчихсон. Дахиж сэрэх боломжгүй. Ангайхын үднээсээ бол тэр нэг 20-30% бол тэр хүнийг амьд байх боломжгүй гэж ярьдаг. Гэхдээ охин минь бид нарт одоо байгаа. Шүн унтаж байгаа таталт өгөөд яг өнөөдөр миний өрт байхгүй ч болж магадгүй гэсэн тийм айцтай он жилүүд таталт өгчгөөд амжилт чадахгүй тэр тэмцэж байгаа тэмцэл нүдний харц таталт нь жоохон тайвшрангуутай инээгээд мишээгээд аваа би яг амьд үлдэж чадлаа. Тэмцэж ядлаа гэж байгаа юм шиг тэр хаз жаргалтай миний ба хамгийн мөч. Яг энэ мөчөөс би амьдралд хүн тэмцэх ёстой байна. Хүн амьдрал зоригтой байх ёстой байна. Энэ хүл амьдрал гэдэг чинь аз жаргал, амжилт, нэр хүнд гэдэг биш. Ерөөсөө л эрүүл мэнд амьдрал байх, амьдралын төлөө тэмцэх тэмцэл юм байна. Хизээч бууж өгч болохгүй. Энэ мөчүүд л над чухал юм байна гэдэг. Хамгийн том хичээл сургамжийг надад өгдөг. Хамгийн сүүлд нь 2018 онд 2 жилийн өмнө би өөрийгөө тархиндаа нэлээд том хавдартай болсныг мэдсэн. Аав ээжтэй хэлэхгүйгээр, найз нөхдөдөө хэлэхгүйгээр өөрөө Монголынхаа бүх томоохон мис заслын тархины эмч нартай уулзсан. Бүгд ямар ч боломж байхгүй, маш хүнд байрлалтай, Монголд хагалгаа хийх чадамж байхгүй, тийм тоног төхөөрөмж байхгүй гэдэг хариуг авч ирсэн. Ингээ би гадагшаа олон гадны эмнэлгүүд рүү хариул явуулсан боловч надад Японоос нэг ч хариу ирээгүй. Би өөрөө олон улсын эрүүл мэндийн даатгалтай байсан учраас би хамгийн шилдэг технологитой хамгийн шилдэг эмчтэй л очимоор ирсэн. Яагаад гэвэл надад өвчтэй өхнөө хүлдэгээд явах хэрэг байгаагүй. Ингээ би өөрөө Японд явахаар болсон. Гэтэ Японд явахдаа би сууж байгаад гэрээслэлээ бичсэн. Долоон шүн заримдаа ойлаад, заримдаа инээгээд, заримдаа амьдралынхаа бүхэл мөчүүдийг бодоод миний өнгөрүүлсэн 40 жилийн амьдрал өөрийнхөө бүх үйлдэлүүдээр хөндлөнгийн аваад хийж байгаа юм шиг, дотоод чиналт хийж байгаа юм шиг иймэрхүү 7 өдрийг би өнгөрүүлсэн. Би бүгдийн бич тусаад маш их тайвширсан. Би өөрийнхөө хийж чадах бүх зүйлүүдийг хийлээдэ гэж бодсон. Одоо надад өгсөн чинь харамсах зүйл байхгүй, би яг гэвэл би өөрийнхөө бүх боломжуудыг ашигласан гэж бодсон. Ингээд би Японд очиод нэлээд хэдэн эмнэлэгт шинжилгээ өгөөд ингэж явж байгаа хооронд манай нэг сошиал найз маань бас Японы хамгийн мундаг дэлхийн даалгавраар Фукушима гэж эмчтэй холбогдож чадсан байсан. Тэр эмч миний эмийг үзчихэд энэ хагалгыг дэлхийд дээр бий л хийж чадна. Өөр газар хэлэх юм бол чи өвхөн шүү. Энэ хагалгыг би 27,000 удаа хийсэн хүн надад итгэ гэж хэлсэн. Тэр үед надад итгэл төрж эхэлсэн. Ингээ хагалгаанд ороход би өөрөө маш тайван байгаагаа мэдэрч чадчихсан. Тэгээ хагалгаа маш амжилттай болсон. Нөгөө Фукушима амч хэлсэн. Чи миний толгойг нь хагалсан хамгийн анхны монгол хүн шүү. Тэгтээ чи яг л Чингисийн монгол шиг баатар ирээн. Чиний зүрх, тарих бүх юм яг унтчих юм шиг их тайван байлаа гэж хэлж чадсан.
Энд над нэгдүгээр тэр докторын өөр их нь хэлсэн үг, хоёрдугаар би гэрээслэе бичсэн байсан маань над хамгийн чухал том нөлөө үзүүлсэн маа гэж би боддог. Энэ бүх түүхүүдийг би таадад ягаад ярьж ийнэ гэхээр зэрэг нэгдүгээр өөр өөртөө тэмцээрэй гэж хэлмээр байгаа. Би түрүүн нөгөө таргалж байгаа турсан гэдэг түүхээ ярьсан. Ягаад энийг ярьсан гэхээр зэрэг энэ миний өөрийгөө ялсан хамгийн анхны ялалт байсан. Хүн өөрийгөө ялж эхэлснээс хавхлаад дараагийн бүх зүйлүүдэд өөртөө маш итгэлтэй болж ирдэг гэдгийг би анзаарсан. Хэрвээ өөрийгөө нэг л удаа ялчих юм бол чи дараагийн бүх ажил чи өөрийгөө ялж чадна. Энэ бол чиний 100% амжилт. Хоёрдугаарт нь би гэрээслэе бичгтээ би өөрийнх нь дараагийн хүнийг олж чадсан. Гэрээсл бичих хүртлээр би хэн байсан юм бэ? Яаж амьдэрсэн юм бэ? Хинтээ яаж харьцаж ирсэн? Юу бүтээсэн юм? Юугаа дутуу хийсэн гэдэг асуудал байсан. Хагалгаанд орж хурж ирчээд гэрээслэе. Өөртөө хийсэн тэр аудитын дүгнэлтийг үнэлж чад би дараагийнхаа амьдрал чинь амьдралыг би яаж өнгөрүүлэх ёстой юм? Миний хандлага ямар байх ёстой юм? Бүх хүмүүс би өөрчлөх ёстойгоо ойлгосон. Над дэх юм хэрэггүй байна. Миний хамгийн хүчтэй зүйл бол эрүүл мэнд юм байна гэдгийг би ойлгосон. Би өөрийгөө дахиж шинээр олж авсан гэсэн үг. Тэгээ одоо би ч гэсэн найзуудтай байнга хэлдэг. Гэрээслэе бичээрэй. Заавалчгүй хүлтэй тулгарч иж, хүнд өвдөж иж гэрээслэе бичих албагүй юм биш үү? Зүгээр л өөрийгөө танихын тулд та гэрээслэл бичээд үз. Яг өнөөдөр хүртэл та юу хийсэн? Өнөөдөр хүртэл хэн байсан? Энээс хойш яах гэж байгаа? Хинтэй хамтарч ажиллах гэж байгаа? Энийг болох гэж байгаа? Амьдралын мөн чанар чи яг юу юм бэ гэдгийг ойлгохын тулд та гэрээслэе бичээрэй гэж найзуудтай зөвлөдөг болсон. Энэ олон асуудал жижиг түүхүүдийг ярьж байгаа гол шалтгаан амьдрал дээр асуудал хизээч дуустгүй бил. Одоо ч миний амьдрал дээр асуудал зөндөө эрүүл мэндийн, бизнесийн, найз нөхдийн харилцааны, гэр бүлийн асуудал зөндөө. Гэхдээ би одоо нэг юмдаа 100% итгэлтэй байдаг. Наад ямар ч асуудал тулгарсан би 100% өөрийгөө дайслаад авч гарч чадна. Өөрийгөө олсон та өөрийгөө олоорой. Баярлалаа.